Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Оёдолчин ажил даван тогтвор зуршилтай өдрийн 8 цагаар ажиллах, мөн гэрээгээр ажиллах чадварлаг оёдолчин байж болно. Тав тухтай орчин найрсаг хамт олон хүлээж байна. Утас 88 11 66 30 88 47 84 66. Замын үүдэл шинээр нээгдсэн зэрэглэлтэй ресторанд зохион байгуулагч ажил давна. Байршин ажиллана. Тавигдах шаардлага ажиллаж байсан туршлагатай, харилцааны соёлтой, тууштай ажиллах, удирдан зохион байгуулах чадвартай эмэгтэйг ажилд авна. Утас 93 тэг 4 37 37. Ханбогд Капитал банк бус санхүүгийн байгууллага шуурхай зээл олгож байна. Утас 99 11 97 28 11 45 12 42. Орон сууц автомашин барьцаалсан зээл олгоно. Баянгол дүүрэг 20 дугаар хороо Гурвалжин 2 төв 402 тоот Молор орд банк бус санхүүгийн байгууллага. Утас 88 тэг 5 тэг 9 80 88 тэг 6 88 14. 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах 24 хэмжээтэй нийтийн байр зарна. Доороо 6 душ 1 саун 1 үсчний өрөөтэй 1024 м квадрат газартай бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 1 52. Бөмбөр худалдааны төвийн урд хотын төвийн А зэрэглэлд байрлалтай Apex төвийн 1 4 5 давхар 13 40 150 м квадрат талбайг хэсэгчлэн болон бүтнээр нь хямд түрээслүүлнэ. Утас 99 тэг 9 98 тэг 8 98 11 10 тэг тэг. Баянзүрх дүүрэг зам дагуу ямар зориултаар ашиглаж болох 1800 м квадрат газар дөрвөн объектын хамт яаралтай хямд зарах буюу бартер хийж машин газар оролцуулж болно. Төвийн бохир 380 вольттой утас 94 99 39 34 99 99 39 34. Баянгол дүүрэг 6 дугаар бичил хороолол 12 дугаар хороонд хуучны 18 м квадрат арктай нэг өрөөг хоёр болгож зассан байр зарна. Утас 99 84 45 84 99 36 54 34 99 2 68 96. Баянзүрх дүүрэг 16 дугаар хороололд хажуу өрөө түрээслүүлнэ. Утас 91 19 88 51. Жоковт байрлал сайтай хоёр өрөө байр зарна. Хувь лизингээр авч болно. Мөн 8% зээлд оруулж өгч болно. Утас 94 55 48 88 96 71 55 88 90 71 55 88. 10 дугаар хороололд бүх цонхон наран талдаа цэцэрлэг сургуультай ойрхон цэвэрхэн хоёр өрөө байр зарна. Утас 99 тэг 8 55 14 89 95 26 26. Сүхбаатар дүүрэг 11 дугаар хороолол Америк элчингийн урд Макс хиймор 11 дугаар байранд нэг өрөө байр зарах буюу түрээслүүлнэ. Утас 99 29 тэг 7 тэг 7 96 тэг тэг 18 81. Маш дулаахан тохилог бүх үйлчилгээ ойрхон байршил сайтай бүрэн тавилгатай байр зарна. Төмөр зам Богд арх хороолол 7-гийн А байрны 2 давхар утас 96 90 тэг 2 тэг 9. Улаанбаатар цувиллын урд хавай 5-нд 37 м квадрат 8 давхрын нэг өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32 13 дугаар хороолол 14 дугаар байрны 2 давхарт хуучны угсрамал 2 өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Шинэ Монгол сургуулийн чанх урд 13 дугаар хорооллын 66 дугаар байранд гал тогоо том өрөөний тавилгатай 89 м квадрат 3 өрөө байр дулаан гаражийн хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. 4 дугаар хороололд ашлал их дэлгүүрийн урд байрлалтай дэлгэмэл 12 давхрын 11 давхар засвар хийсэн өвөлдөө дулаахан 3 өрөө байр боломжийн үнээр зарна. Утас 99 12 26 35. Баянзүрх дүүрэг сансрын туннелийн арын хуучны Оросын саарал 5 давхар 26 дугаар байрны 1 давхарт гал тогоон тусдаа 2 өрөө байр хямд зарна. Утас 99 тэг 8 78 тэг 8. Тахилтын эцэст бичиг баримт бүрэн хоёр тал хашаатай эрүүл тэгш тог цахилгаан худагтай ойрхон 800 м газар зарна. Үнэ 4 саяас утас 80 34 64 81 99 тэг 6 64 81. Дунд дарихийн буудлаас зүүн тийш 200 метрт эрүүл газар бүхий 410 м квадрат 3 тал хашаа зарна. Өмчлөгдсөн машин оролцуулж болно. Утас 91 89 11 88 99 99 95 23. Зам дагуу байрлалтай газар зарна. Утас 88 70 тэг 4 34. Баянзүрх дүүрэг Хужир булан явах төв зам дагуу газар зарна. Өмчлөх гэрчилгээ гарсан бичиг баримт бүрэн яг замын хажууд. Утас 99 21 57 75. Сонгон хайрхан дүүрэг Баян хошууны Жанцанд худаг буудалтай ойрхон өвлийн байшин түрээслүүлнэ. Утас 96 51 80 51 99 26 80 51. Дамбад нэг га газартай аж ахуй нэгж зарна дэд бүтэцтэй. Утас 85 29 14 19. Улиастай төв замтай ойр 2011 онд барьсан эрүүл тэгш газартай өвөл маш дулаахан тохилог худаг буудалтай ойр мансардтай хашаа байшин гаралтай хямд зарна. Утас 88 тэг 1 65 75. Бэлхийн хадад туслан төв замтайгаа ойрхон эрүүл тэгш 0.7 га газартай 7 харьцах 9 хэмжээтэй мансардтай нэг машины дулаан гаражтай амны орон сууцыг зарна. Бүх бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 5 41 89 11 тэг 5 40. Баянбулаг зуслан зуны 2 давхар мөн 1 давхар 1200 м квадрат талбайтай 2 байшин газрын хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Энхбаярын зам дагуу 23 дугаар хороонд байрлах нам даралтаар халдаг өвлийн хашаа байшин зарна. Жиж худаг цэцэрлэгтэйгээ ойрхон. Утас 89 98 59 98 80 89 59 98. Цайзын монелд хашаа байшин зарна. Үнийн дүнд жижиг тэрэг оролцуулж болно. Утас 99 99 85 03 99 90 62 5. Орос англи хэлний түргэвчилсэн түвшин ахиж хоцрогдол арилгах сургалтандаа элсэлт авч байна. Хоёулаа сурвал нэг хүний төлбөрөөр сурна. Утас 99 65 02 75. Гадаад хэлний бүх шатны ганцаарчилсан болон группийн сургалт явагдаж байна. Мөн компьютерийн анхан болон дунд шатны сургалтанд элсэлт авч байна. Хаяг 25 дугаар эмийн сан Стелла төв 403 тот. Утас 99 96 11 62 86 96 30 60. Самюк мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв нь үсчин тогооч хэвлэх үйлдвэрийн хэвлэгч мэргэжлүүдээр нас харгалзахгүй элсэлт авч байна. Утас 80 5 50 70 99 14 61 77. Герман хэлний сургалт зуны сүүлчийн хямдрал 30% хүртэл хямдарлаа. Оригинал сурах бичигтэй төлбөрийн уян хатан нөхцөлтэй. Австри их дээд сургуульд суралцахаар өргөдөл гаргах оюутнуудад зөвлөгөө өгнө. Натуршүүц герман хэлний академи. Утас 70 12 69 6 99 69 69 6 99 7 69 6. Герман улсад нэг жилийн хугацаатай хамгийн хямд зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ЭПР хөтөлбөрийг сонгоорой. Олон улсын ЭПР холбооны гишүүнчлэлтэй байгууллага Натуршүүц Монгол компани. Утас 70 12 69 6 99 69 69 6. Америкийн нэгдсэн улсын их дээд сургуулийн бэлтгэл ангид суралцуулна. Америкийн нэгдсэн улсын консулын албан ёсны төлөөлөгч 10 жилийн хугацаанд 400 гаруй оюутан сурагчдыг хамруулсан коллеж болон бэлтгэл ангийн элсэлт авна. Утас 99 11 97 66. Бүгд Найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 01 14. Дүүргэлтийн өглуургатай полистирол блок болон энгийн гоёлын өглуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунууд үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 5 10. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм ханган системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Компьютер худалдааны захиалга авна. Үнийн хувьд боломжийн баталгаа өгч зарна. Бүгд офис болон гэрийн хэрэглээнд мөн тоглоом болон студид хэрэглэх боломжтой. Хаяг 3 4 дугаар хороолол Өргөөгийн хажууд хишиг төвийн баруун талд Б корпус 8 тот. Утас 89 98 80 30 91 тэгдэг 86 64. Гурил зуурж 2-3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 9 93 24 76 тэг 2 93 24 99 99 93 24. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэт хутга, судар, домб завьяа, сав суулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 29 24 29. Толгойтод төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гаражийг зарна. Утас 99 83 84 54. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй, албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй мөн байгаль далайд усан онгоцоор аялах аялал, мөн Манжуур хот руу 7 хоног бүрийн пүрэв гарагт бизнес аялалд урьж байна. Аялал бүр сугалаатай, урамшуулалтай Чингүн Travel компани. Утас 99 90 89 29 86 88 89 29. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Солонгос хэлний анхан дунд гүнзгий шатны ангид ганцаарчилсан болон эрчимжүүлсэн сургалтуудад элсэлт авч байна. Утас 99 19 80 79 96 80 79. 95 95 70 77. Бялхам эрдэм сургалтын төв нь элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх сургалт мөн оюутан залууст зориулсан сургалтандаа элсэлт авч байна. Сурагчдаа зориулж төлбөргүй нэг сарын сургалтанд урьж байна. Таван найзаа дагуулж ирвэл нэг хичээл үнэгүй. Утас 80 18 58 80 94 53 тэг 47.